Сайн уу? Яасан? Мууртай. Чи чи эмхтэй үстэй. Тий. Гранд базар авчихсан. Авч шин. Юм зах. Үүднээс нь ахуулал excuse me, we have t-shirts гэсэн. Сок сок Авч гэх. гэж тий. Авах чи. 5, 7 second we arrive. Yes. За. Ийм л газар юм байна. За, which way to start? Баруун талаар нь явж үзье. За, Энэ талаар нь явж үзье. За. Бас яг манай Нарантуул зах шиг ингээл юм хум зөөгөө Зөөгөө тэгээд эд энд нь тавьсан. Ээ, алт мөнгө нь ямар их юм бэ? Ийм алтан мөнгөний газрууд нь аюу их юм байна. Ингээд тэнцээ хувц мувц байна. Ийм лаг нэг хий нэг хий байна. Түүх нэг хий гэдэг үлээ тий бас. Туркний хий чи алдартай юм гэсэн шүү дээ. За, дээдлэг нанууд нь нүртлэг гоё юм байна. Нэрээс та Европын ирэн гэж үнэн байна шүү. Европ ирээ гэж үнэн богоц. Үнэн байна тий. Үнэр танар бол бас яг нэг юм хямдхан юм материалны Материал хэдрийн үнэртэй тий. байгааз. Үнэр үнэртэй л. Гэхдээ сайн юмуд байдаг л ах л та. Гэхдээ бас муу ч юм бас байгаа тий. Ант. Ташралтаа бас алж өгч. Ант. За, энэ бол одоо яг нөгөө том юуныхан газар шиг. Ордныхан шиг газар хөтөрлөө. Өө, бүр дотроо тамхи тат. За, энэ бол жинхэнэ jewelry place юм. Тэ харь би жоохон юм үзээд яваад байгаа шүү, за. За. Удам биш. Silk гэж байна. Сайн уу? Сайн уу? Би нөө бүгжнүүд харсан. Энэ минь гоё юм шүү дээ. Яа, хин намайг төгч байгаа. Yes, please. How much is this one? Oops. This one 950 lira. 950. So, thank you. Just happily browsing. 950 гэж байна. Тэгэхээр ойролцоогоор За, 100 мянга гарцаал юм. Тэр манай нөгөө янз янзын юуны бүгжнүүд байна шүү дээ. гоё таяг байна. Ни хараа. Гоё гутал байна. Чонын шүд гэж байна. Миний хараа. Ингэж хийд юм шүү дээ. Гоё маа хвснүүд нь. Энэ шаацнуудыг харъя л та. За. Нүсийн сав шүү дээ. Хөөхи. Ээ, fragile. Ахлаа ачих. Эний хараа. Ийм юм тэгт авч явахаар хаглаа ичих га хэврэг юм байна. Хэрэг юм уу? Тийм, нөгөө. Би нөгөө гэртээ гоё аяга авъя л гэж бодсон. Том боул. Гэтэ амар хэрэг байна уу? Хэврэгдөө юм байна. Өө. Fixed price гэж шаараа. Доош байхгүй, жүди жүди байхгүй гэж шүү. За. Хүмүүс яг энэ хөлөө угаадаг юмд нь яг алчуурал угаач тийм ээ. Шал малаа угаад юм шүү. Тэр авчуур нь ямар гоё. А, тийш очиж үзгөө. Аа? Үзгөө. Хараа. Энийг чи хийд юм билээ шүү дээ гараар. Одоо энэ юм ийм сургалт байлаа. Би яга хэлээдсэн. Аа, класс юу буддаг уу? Тийм, буддаг ингээд. Аа. Мосаг ингээд авсан, айгуу гоё. А, нөө Юу гоё юм бэ? Гинэ. Тийм байна. Таван дэрэг чинь тэгээд 70 мянган төгрөг. Тий. It's good price, yeah. You can pay with the credit card. I make, I say 650. I make a 600 each one. Ah, Six each one. Yeah. Дэрний утуу? Аа. Авчихгүй, авах уу, авахгүй дөө. Төлмнөө дэрний утан доктортой болохоор And But here we have more. Thank you, sir. За. Яг нь negotiation хийх болоо Яг яг нь хэрэггүй бах тий. Okay. Энэ is pretty. Come inside гинэ. Okay, sir. Yes, ma'am. Аа. Look, we have a nice Carter Killam collection if you're interested. Ah, not really. Yeah. And those are wool carpet. Yeah. We have many varieties of wool carpets in Mongolia. Yeah. But you have very nice patterns. Yes, we have a nice collection. Yeah. За You do. за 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 ингээд эхний худалдаа авалт хийсэн. What are these? Hello. Hi. How are you? Good, thank you. How are We you? are selling not bad. This one like 20,000 lira. This is euro. Тэр шүү. Like 570. But for you, 400. Аха. Энэ араа belly dance. Юунууд шүү. How much are these ones? 400. 400. It's cute shoes. Хувцас. And this one's This one 800. 800. Оо, хүнтэй юм байна. Би юм готлнод дуртай байхгүй. За би тийм юм хум авахаа боллоо. Yes, Ер нь бол эднэр жоохон хүн No, all good. All good, thank you. а, ер нь жоохон хүн хулигтаад нөгөө их мөнгө хэлээд юм аваад сурцсан юм байна. Тий. Тэгээ ингээ хүний царайг нь харж агаад үнэ хэлээд айгу муухай. Тэгээ би ер нь тийм юм авахаа боллоо. Тэгээ that's all for just souvenir. Зүгээр л Practical тий. биш юм чинь нөө. Тийм байнга хэрэглэхгүй юм чинь хэрэггүй гэж бодлоо. Тэгээд waste of money. Good. Аха, тэрний оронд гоё газар очих хоол идсэн дээр. За за ганц нэг сүмнэр юм юм үзээд зүүлт мүлт юм кулон мулан тиймэрхүү Юм юм үзээд? өгөхөд айтайхан юмнууд байдаг шүү дээ, тэ. Аха. Тийм юм а үзээд тэгэл явъя за. Бид хоёр гараад ирсэн бас гадна талынхын захаар явж байна. Гадна талынхын зах дотор байсан захаас арай илүү хямдхан юм байна. Одоо жишээ нь энэ гутлнууд 150 лир эднэр гээд түрүүний яг чи бүр солиорсон шүү дээ. 450 лир гээд буухгүй мангартаад байсан. Эднэр бол ингээ хямдхан байна. За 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 нэг иймэрхүү. Юм авах гэж байгаа бол Тийм. гадна талаас нь юм үзэж, илүү дотор талд нь илүү алт мөнгө манайд тиймэрхүү юм үзэж байгаа бол авах юм байна. Гадна талаас нь ховс мовц авах арай дээр юм хэрэг ховц гэж бодож байгаа бол. Тийм. Гэтэ манайхан юм юм их авахааргүй маань дөө. Тийм бидэд Бид өөрсдөө нар чинь эндээс ингэж хогч ирж очиж байснаас өөрсдөөс ирээнээс авсан авсан дээ. хамаагүй дээр. Тэгээ одоо бид тэр болохоор нөгөө амтлагчны зах руу явж байна. Тий. Тэгээ амтлагчны зах руу галцаа. Окей. Дарфа. Right. Гоё юм шүү дээ. Ямар гоё юм чи. Йоо, амар гоё. Өнөр нь ингээ сэх хийж гэн тий. Ямар гоё. Ойн зах нь хамаагүй гоё юм шүү дээ. Энэ зах нь л Викторийн зах байна. Айгу гоё юм байна. За болсон. Явах уу? Хоёр өвөө чинь гоё малга. Яа? Ah, Бай бай. What is it? This is Turkish delight. Almond. Ah, honey. delight. Oh, no, I'm good. I'm good. I'm good. No, no, no. I have something. Mm. Okay, where are you from? Mongolia. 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 Welcome, welcome. I'll just have a look. Everything is for you. Дуудсан шүү нөгөө. Don't worry, all good. Нэг юм авахаараа л аваарай. No, thank you. Аа, айгу хэцүү юм байна. Бүх хүмүүс хараал тэгээ юу яагаал яриад яваад хахаар хаанаас юу авах мэдэхгүй сандрах юм байна. Тэгээ яг хуу чиз миз гэж бүх юм зардаг газар л байна. Тэр идэж үзчихээд тэгээ туршилт үзүүлээд тэгээ вакуум дотор хийж үзээд авчих юм байна. Salami, yeah. Chicken. Chicken neck, Гоё. yeah. Энэ зүгийн бол байна. Тэрмнээ бид тэр ийм зүгийн бол ээж авч авчих байх. Энэ өрөн байна гэж бодлоо. Аха. I have with pepper, Pepper, spice. spice. Мм гоё юм байна, тий? Is it the same one? No, it's different. No. Ah. Thank Are you. you for you Turkish all famous cheese? Yeah. За, авсан юмнууд маань энд байна одоо ихнээс хол. Хоёр төрлийн мах. Тэгээ cheese бас ham авсан байна. Oh, thank you. Yeah. Ямар вэ? Дэжгүй шүү. Almond? Yes. Buenas. Potatoes. Or pizza. Yes. You yoğurt. Yoğurt. Yogurt. Yeah. Yoğurt spice. Okay. Maybe try little. Try, try. I smell first. Mm-hmm. Сонирхолтой creamy хоолн зүгээр юм байна тий. Энэ амсуулах гэж байна. Tea time. Tea Tea time. time, yeah, true. Tea party. Yay. This is mint lemon tea. This is very good for cough, for sick. За, цай. Цайнууд Bubbly. нь дандаа ийм powder юм шиг юм Winter. дотроо юм юунуудтай хийцэн байт тийм ээ. Like mint lemon. Bye bye. Cheers, mate. Thank you, you too guys. Have a nice day. You too. За. За одоо явъя хоёлаа. За, явах уу? Yes. Бараг ирсэнийхээ хамгийн том худалдаа авалт худалдаа авалт хийчихлээ. хийлээ. Тэгээ ер нь бол Туркээс ийм юм мөнгөө зарж авах хэрэгтэй. Янз Хамгийн бүрийн чухал юм. хувцас хунар биш. Тэгэхээр бараг сая Цай, төгрөг тий. spices. Тий, бараг сая төгрөг Сая үргэлжлээ. төгрөгөөр цайнууд, амтлагчнууд авлаа. Гэхдээ энэ бол маш удаан хэрэглээ. Дээрэс нь энэ хүмүүст дандаа өгөх бэлэгнүүд. Ааха. Тий. Тэгээд өмнөх дэлгүүрээс болохоор бас баахан идэх юм авсан. Тэрийг Аха. болохоор ээж автагаа гэрийнхэнтэйгээ хувааж идэнэ. Тий. Тэгээд угаасаа өөр юу авах юм Туркээс тийм биз дээ Харин. тий. Жаргалтай happy байна уу? Гоё. Гоё байлаа тий. Тэгээ айгүй хөөхөө ингээд их юм авахаар бас үнгүү хасарван масарван. Надад Тэгээд надад чамд тариа болохоор бүр юм надад чалах сайжруулсан сайжруулдаг бэлтгэл бэлтгэл гэсэн. Намайг жоохоо өр бодсон баха юм. Үгүй тэр яасан аахгүй нэг aphrodisiac tea гэд байсан аахгүй. Аха. Тэгээ би энэ яад ингэс чи оо гэд ингээд Энийг зөө. энэс нь ингээд you two together into bed гэж үгээд маяглаад байсан аахгүй. Тэгснээ чамд тэрийг өгч байгаа аахгүй. За зэ хөөрхөн бэлэг мэлэг өгч. Тий хоёлаа энийгээ тавьчаа тэгээд гарч Гараа. мэдээ тий. Тэгээ Бид хоёр турк Макдональдс ирсэн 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 ирээд анхны Макдональдс чинь тий. За бид тэр юу авсан бэхээр тэлмнээд ийм quarter юу Quarter аваад pounder. Бургер аваад би болохоор triple cheese burger төмстэй 6 шиг наггетстай ингээд аваад 550 лира гэдэг чинь нэг 55 60 60 мянган төгрөг орчим юм уу? Гэсэн байна. За бүгдээр идцгээе. За тэр. Төмс нь ямар амар их юм. Харин тийм тий. Бид хоёр жан гэдэг дуртай. Миний triple cheese бүр ийм жижиг юм байна. Дэлхний quarter pound нь баг том юм биш. Миний cheese burger надад байна. Аасаа. Наа чи ямар жижиг юм. Одоо тэгээ бүгдээ shopping mall орно. Дэлхний ийм соёл хэрэгссэн газар явмаар байсан тийм. Яг юм хотын соёлтой газраар. Явъя. Метронд нь сууж үзье. Тэгээ дандаа нөгөө трамаар нь явуулсан. Тэгээ одоо бүгдээ явцгаая. Тасаа гоцоо. Гадаад явахаар би дандаа lead хийсээр байгаа. Тэлмэний ердөөсөө lead хийхэ болцсон байна гэдэг өөрөө тэгсэн. Тэгээ одоо бүгдээрээ тэлмэнийг дагаж явж үзсэн. Хаашаа баруун юм уу зүү юм араа? Үгүй арай хаашаа. За бүгдээрээ аялах эхний дүрм харуулъя. За зүүн үү баруун уу хараа? Бэжи ямар За. жижигтэй юм. Наа тэлмэний жууртай шүү дээ. За энэ ингээ мод дээр ирж байна. За одоо сайхан ингээд Тийм тийм Дэлгүүрсээ. нэ. Window shopping хийнэ. энэ агуу манай Монголд байдаг пенти шүү Тэнч гинэ. дээ. Иш орж тэрконы үн хараадах юм. За. Энэ тэркон Монголд 18 мянган төгрөг зардаг гинэ. Тэгсэн чинь энэ чи авахар 90 лира гэдээ үсрээл 10 мянган төгрөг багш байна. За оймс мандаш барь авсан тий. Энэ дээшээ ийм юм байна. Яасан гэрэлгүй газар бай тий. Дотор байгаа юм. Тийм байна. Түүнээсээ Body Shop-оос саваа авсан гэ. Гарын тус авсан гэж. За. Starbucks-аас хоёр дахь кофе авч байна. Хоёр дахь кофе, iced latte, venti. Venti hazelnut. Чи бүр хамгийн томыг авсан юм байна Тий. тий. Venti. Энэ шилийг гэж юу? За нөгөөх нь Одоо энэ илүү таалагдав. Өөрсгөнийг ороод нэг хоёр бодол өмсөд үзгээ илчлээ. Цаад чи өмсөж үзсэн чинь хөөрхөн зогсож байна. Тэгээд бид хоёр хоёр бодолт авчаад тэгээ одоо дэшээ идэх юм руу гарлаа. Энэстэй амар хувцсны өрөө нь амар халуун, амар хулмастай. За гоё juice авч байгаа. Тэгдэм мөлөө. Хөө. За тэгээ хоёлоо гоё juice авч яваа. За juice авчлаа. Бэлмэн болохоор tropical гэдэг юу юутэй юм те? Tropical. Авокадо, авокадо юу Тий. юу ч. Tropical жимснүүд л орж байгаа халуун орны тий. Ингээ 100 160 гэж байна. 160 гэдэг чинь 17,000 төгрөг юм уу? Амар гоё амттай байна. Амсан юм. Амстай. Сэглэн гоё ананас амтагдж байна. Ногоон алим амтагдж байна. Цитрус Оо, гоё. гоё. Тэгээд Migros гэдэг хүнсний дэлгүүрийн газар орж ирлээ. No added sugar. Аа, Starbucks-ын кофе гэдэг. Энэ штэ 79.95 гэдэг чинь 9,000 төгрөг Монголд ойрцол. Тийм адилхан байна. Энэ одоо юм үнэтэй энтэй тэгвэл Үгүй энэ ч жимсний үлрэлт биш шүү дээ. 9 сараас жимсний үлрэлт шүү дээ. аа. Dates энэ хасарван их гоё байгаагүй. Гоё байгаа үү те. Энэ чинь зин амттан газар авах юм. Армаар исэн аахгүй юу? Тэр нөгөө нэг симит чи Аха. жижигээр хийсэн шүү дээ. За энд амттангууд эклер эклер шиг. Брауни энэ бол эклер шүү дээ. Chocolate bread. Эклер. Тийм ээ. Айран. Сүүн юм байна. Надад айран маш их таалагдсан. Йоо би яг ингээд юм хөлсний дэлгүүр орох өвчтэй гэдэг юм мэдэгдэж байгаа биз. Эндээс бас мах үзье гэсэн. Баярлалаа. Сайхан сайхан махнууд чи бичиж байгаа юм уу? Тий. Аа. Дотор ирэхтэнгүүд нэ ийм гоё Энэ хараа цэвэрлж. ийм гоё амтлагчнууд байсан. Squid. Үгүй. За ногоо үзье. Ямар гоё юм бэ? Энэ parsley би бол их ороод ирчмээр. Билет одоо дахиад 7 хоног дутуу байгаа. Тэгэхээр тэлмэний авч явах юмнууд аваалах. Яаж авч л байсан дээр чи ядаргааш мөнгө төсчлээ. Тэр юм сет авлаа. Энэ дээр болохоор сашимитэй, темпуратай, удон гомтой. Тэгээд энэ болохоор салат баг шиг байна. Нью-Йорктэс яа биш seaweed-тэй салат, Вакаме. вакаме. Тий, уул нь бол вакаме энэ дарсан вакаме байдаг. Гэтэ энэ юм бүр юм зөөлөн өвсний ногоон шиг тийм байдаг. Энэ болохоор гараар хийсэн тийм вакаме салат байна. Энэ болохоор сашими сет байна. Хүслэнгийнх болохоор нигири суши сет байна. Тэгээд За. юутай а deep fried юутай mixed tempura. Тий, энэ чинь eggplant байна, shrimp байна, zucchini байна. Чихэрлэг төмс багш байна. Ингээд бүх юм адилхан. Тэгээд десерттэй, энэ чинь салаттай. Тэг ингээ удон гомтой. Дээрээс нэмээ битээр юм 6 ширхэг Тэгээд ролл авсан. ролл авсан. Энэ дээр болохоор salmon, eel, shrimp гэсэн юмтай. Ролл авлаа. Энэ нэг үйлчлэгээ жоохон харьцаа муутай гэдээ манай хүслээ айгу ууртай. Чи айгу муу үйлчлээ. Тэгээ ер нь хоол мол авчиж өгч байгаа юм шидэлж байгаа юмтай нэг юутай байна. Яг хөө бид нэр ревю бичнэ. Татакмас. За, юунаас эхлэх үү гэдгээ мэдэхгүй байна. За, салмтайгаа идэж үзье. Туна. За, тунатай уучлаа. Би чи нөгөө сүши идэг байсан болохоор айгуу сайн мэднэ. Би нэг өө задлаа хэцүү. Аагүй наагүй өстө. Тэмэр Хой. гоё нөө. Васаби аюу гоё чанга юм байна. Чанга байна уу те? Зан занс ч юм уу. Энэ маш гоё. Маш гоё юм. Нэг өдөр юм нэр. За. За бүгдээрээ салмонтай авокадо ролл идээд тэгээ бүгдээрээ сайхан олцсон. Ямар фрэш чадж байна. Маш гоё цэвэрхэн шин байна. Зөөлөн байна, амттай байна. Бүр жаргаж өглөө. Тэгэхээр Хари хари. Түнэ чи өөр өөдөхтэй юм байна. би ядарч байна. За баяртай. За баяртай. За бит хоёр юм идэж байна. Өчтөр авсан. Яа. Yeah. Миний хамгийн дуртай нь original glazed. За амсаад үзье. Хойно маань хувц хувц ямар муухай яваачлаа. Миний тэр хувцснууд. Ямар вэ? Маш гоё. Зөөлөн байна уу? Үч. Өчтөр авсан хэрнээ шинэ юм шиг санагдаж байна. Би анх энийг кинон дээрээс үзчихээд нэг хачин боорцог, шүүшиг шиг боорцог юунд нь хүмүүс хөрөлдөг байна. Шал тэнийг ингэж боддог байсан байхгүй тий. Анх удаа энийг ингээд хараад шагаал царай муутай гэд тэгээ амсаад үтсэн чи амар гоё байсан. Ингээл амар зөөлөн, аман дуусаал тий. Гадна талын ингээл нэг юм зөөлхөн сахар махар нь тасархай. Тэгээд энд дуртай болсон шүү. За ер нь иймэрхүү шатууд бол энгийн асуудал тий. За яваарай. Энэ бол зүгээр л одоо өглөө гэрээсээ гарахад л өдөр тутамдаа туулах хэвээр. 6 удаа яваа. Тийм тогтмол. Арай ээж дуусаал дахиад нэг байна. Уул шиг л авч. Морны биш. Ингээд дахиад морны биш. Энд нэг байна. Энд нэг муур байна. Энэ хатаа ингээд нөгөө мөлхөө ургамал гэдэг чинь ургаад юм гэлсэн. За бид нэр өвлний цай уух гал газар ороод ирлээ. Ийм газар байна. Тэгээ энийг YouTube-ээс харж байгаа хайж олсон. Тэгээ хоёр хүний өглөөний цай ингээд 600 лира юм байна. Дотор нь болохоор ингээд herb cheese, white cheese мэс гэх зөндөө cheese мэс ийм юм харагдаж байна. Тэгээ менеменлэр ингээд байна. Can we get the breakfast for two people? And we'd like to order the menemena. We get the mushroom. Mushroom. Yes. Okay. That's all for now. Чи цай нэг цай аваагүй байна шүү дээ. Хүсэл цай уугаал, orange juice уугаал. Энэ өдөр хөлцөө. Угаасаа Middle East үлсэн шүү. Оо ямар хатуу Амар юм бэ? хатуу байхгүй. Амар чанга. Амар чанга. Литрийг оруулчихгүй яаж. Зүгээр энэ хийх хийхгүй бол айгүй хатуу юм шиг. Би өглөө гэрээсээ гарахдаа кофегаа ууцсан болохоор За энэ тэгээ шууд цаанаасаа талх өгч. Одоо ингээ гамбиртай, талхнуудтай цагаан хар. Тэгээ энд бас нэг өөр талх байна. Энэ юу юм гэхгүй. Энэ бараг хөөрхөн гоё. Ямар гоё шинэ. Энэ л хуучин харагдчих. Энэ шинэ ш та. Зүгээр хайрцан. Тийм дээш тэ таазыг харуул да онгорхоо. Ингээ онгорхой таацтай. Хөөхөө. Энэ юу гэж вэ? Аль юу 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 Энэ гэж. юуны алгамжтай. Наа чин жам. Яг юу гэдгийг мэдэхгүй идэв чинь. А тийм ээ. За энэ болохоор дахины дахины чи юу? Sesame seed-ийг мухаад бүр ингээд нунтаг болгоод тэгээд olive oil-тай ингээд миксердээд ийм соус гаргадаг. Одоо Middle Eastern ихэнх хоолнд ашигладаг сүмс гэх юм уу? Оливын салат, олив, зүгийн бол энэ өрөн байна гэдэг одоо. Аа, энийг гэх ах хэлээдсэн юм. Өрөн. Тэ, стичи эзэн ах ах нь нэг туркт байдаг өрөм шиг юмар өсөөд байсан. Сайн идэж аваарай гэдсэн. Би юу гэдгийг нь ойлгоогүй яг энийг хэлсэн. Menemen. Menemen. Okay. Wow. Wow. Thank you. Very hot. Okay. Sure. Okay. Thank you. За энэ болохоор томатны paste те, олив, энэ зүгийн бол юуны навчтай холцсон гэсэн бэ? Зүгийн бол юуны навчиш walnut нөгөө хушгыг Хушигтай ингээ холцсон. Тэгээд нутаг болгоод юутай гурилтай холиод Тийм. ингээд Гурилтай. Тэр цаана болохоор өндгийг бас гурилтай хийсэн. өндөг гурил мас гэсэн. Энэ болохоор йогурт. Энэ болохоор ингээд юмнууд хийсэн. Энэ амар гоё шүү. Энэ paste нь өмнө хийжсэн бүх газар хамгийн гоё paste нь шүү. Аюух идлээ гоё байна. Баярлалаа. Энийг заавал идэх ёстой юм байна. Тэгээд хоёроороо биш гуруулаа дөрүүлээ орж ирэх гоё enjoy хийгээд та суугаад гоё юм яриа инээлтэй. Тэгээд цайгаа уугаа суух ёстой байна тий. Бид тэр бол ингээд яг юм аа идэл гоё enjoy хийж байгаа. Тэгээд одоо галерей руу гоё тий. Тэгээ тэгээ гол нь өглөөний цай яг чухал гэдэг шиг нэг айгуу сайхан тухтаа сайн идээд Тэгэх юм бол орой угаасаа 6 5 6 хүртэл үсэхгүй юм тий ямар ч. Тэгээ дандаа юм үеиг юмнууд байна. За бай. Би нэг тэрний зургийг ганц дарагдах. Айгуу сандалтай юм шиг тардаа ингээд сууж болдог. Галерейнууд ч аюу хэцүү байдаг ш суухгүй. Нүрийн нөгөө юм. Кавай. Шик. Хөөрхөн. Турк жоох өгтөд. Галерей үзэж. Өстө хөөрхөн мундаг юм. Манайхан бас ингэвэл те. Музей дотор маань бичлэг хийлэгдэх юм байна. Тэгээд бид тэр хулгайгаар ганц зэрэг бичлэг хийсэн. Улаагаарч гэж уцаараа жоохон ганц хоёр зураг мөрөг авч болно гэсэн. Зураг авч байгаа юм шиг царайлж байгаа л ганц хоёр лүвс ингээ авчлаа. Энэ ингээд одоо далайн Галерейгийнхэн дээр гоё гарцсан. rooftop Террастай. дээр гараад тийм террастай. Энэ дээр Айгуу гоё юм байна те. Аа, турк уран бүтээлч надад амар таалагдлаа. Ер нь бол айгу авьяастай байна. Тэгээд нэг юм айгу олон төрлийн медиа, mixed media ашигладаг байна. Тэр медиумнууд нь тэ юмнууд нь металл цэтал дээр, мод зодон дээр айгу олон чулуу ашигласан байна. Өвс хувцсны паттернууд их ашигласан байна. Нэлийн бүтээлч юм байна. Тэгээд нөгөө Турк чинь нөгөө юм хивс мивсээрээ алдартай учраас нөгөө tapestry зөндөө гоё хийж бүтээсэн байна. Надад нэлээд таалагдлаа. Авьяастай санагдлаа. Гэтэ би ийм алдартай турк уран бүтээлч нарыг ерөөсөө мэддэггүй юм байна. Тийм ерөөсөө бас сонсож байгаагүй, сонирхож байгаагүй юм байна. Тэгээ одоо жоохон судалнаа. Гоё санагдлаа. Юу нэртэй те? Далайн үнэртэй маш сайхан байна. Шүү Ламаг дээ. үнэртэй. Гоё. Тэр одоо энэ Баяртай круизээр бас далайтай. аялаар нь явмаар л байна. Далайтай газар байсан болохоор нэг далай явах тэ гэж бодоод байсан чинь бас далай дээр ирсэн чинь гоё. Цаанаас усны толиод Гоё болчих те. мансуураад гоё болчих мансуураад гинэ тайвшраад. Доторх нь айгуу гоё sculpture music гэсэн юм байдаг байж магадгүй л. Миний гоё зураг байна нэ тэр. Алтан жаазтай. Юу? Дэлхийн зураач нарыг дуурайж зурсан копинууд юм байна шүү дээ. Нар турк зураач нар. Одоо энэ жишээ нь Пол Гогены Tahiti People гэдэг Woman from Tahiti гэдэг зургийг Хаме Асаф гэдэг зураач зурсан юм байна. Хайсан. Мод гэсэн. Ширээн дээр тавьсан юмд хар зурсан. Still life би одоо натюрморт гэдэг шиг still life байгаа юмыг шууд бодож зурж байгаа гэж байгаамаа. Их юм мэддэг юм байна л та. За бас яах вэ? Энэ жоохон урлагийн сурсан юм гарч ирсэн. Чаа, сурлын сургалт гэх юм нэ. Арай ээж төгссөн шүү дээ. Бүр. Би бүр зургийн зурж өгдөг л шүү дээ. Тэр юуны уран зургийг ч одоо би л зурж дуусглаа да. Тэр урлагийн сургуулийн анхны эмэгтэй сурагч нарын Энэс энэс амар цацсан шүү дээ. Арагшаа харсан байсан байхгүй. Тэсэн гинт наашаа ирээд. Зураг бишээ бичлэг. Аллаа. Энэ шиг сонсдог. За. Цаашаар. Галата Порт гэдэг бас айгүй том shopping mall-ийн дэлгүүр юм байдаг гэсэн. Тэдээ тэр шатаалхыг цаагаар орох юм бах та. А? Ингээл нэлэхүүдээ shopping mall. Харин тийм л юм байна л да. Гоё юм байна. За, Саяны орсон музей чинь болохоор Стамбулын зураг болон баримлын музей гэдэг чинь шүү. 3 дахь 4 давхар байшин 4 давхар дээрээ үзэсгэлэн явж ингээд орлохгүй байсан. Тэр одоо Папаяс гэдэг чинь. Жанк гэдэг чинь одоо санаа зовж гэхдээ одоо яа их вэ? За бид хоёр Папаяс гэдэг энэ Папаяс гэдэг би идэж үзээгүй нь амьдралдаа. Америк Америк франчайз тэгээд төмс өмстэй. Айгуу гоё хав халуун ирж байгаа юм баярлж байна. Аа. Тэгээд аргуу биш байна. Зөөлөн байна. Юу mom's kitchen гэдэг. Үүс та гоё юм байна. Гоё юм. Надад таалагдсан. Юу намсч вэ? Попкорн. Мм. Илүү амтгүй. Зөөлөн амттай байна. Мм. Цээж махаар хийдэг юм шиг байна. Тийм болохоор соустай л үү дээ. Гэтэ зөөлөн juicy. Цээж мах цаа аргуу байдаг шүү. Энэ төмсүүд нь холилдсон юм байна. Зарим нь тийм төмс, зарим нь энгийн төмстэй. Ийм юм байна. Амар. Шал өөр юм байна. Өөр means Энэ баруун чихэртэй юм байна. Sweet юм байна. За. Тэгэхээр дахиад манайд cucumber дотор айгуу сонирхтой амттай байна. За ингээд иднэ сайхан орцгоо. За бай. Баба. Чи жоохон талхал идсэн. Энд чинь гэхдээ заас иддэг юм хачин мэт дээ. Бити чанга дуурайд идэхээр айгаад. Нэ нэ энийг Загас үг гинэ. Мах үг гинэ. Талах идэхгүй гэж. Чод харж байгаа. Дахиад нэмэх хөрийг. жоо. Тэгтээ арай том өгсөн юм шүү. Үгээрээ. За за болзоо. Чи одоо болон за. За одоо яв яв. Ээж нь одоо өсөх болсон за. Одоо яв за. За. Чиний ийм юм хамаагүй өдөр чи төгжрөл одоо өгөхгүй яа. Ам ам нэр их наалцсан юм. Ийм юм. Drink that. Гоё юм аа. Номны дэлгүүр нь ямар их ном орчуулд юм бэ? Бүх номнууд нь орчуулгатай. Бисээ daarад нэг юм аваад өмсчлээ. Чи ямар амар юм бэ? Ант энэ ямдарсан биз. Яа гоё нөө. Бидний газар очиж пив уух гэдэг юм уу гэснэ. Цэлхүү үү? Гэх юм уу? Би уулаа шүү дээ. За. Миний цэлхүүр. Чиний цэлхүүр байгаа. Гид дүүрэн байна. Хитрхи их юм идсэн байна. Баас нүрээд байгаа юм нэр. Бас үрээгүй байна. За. За ингээ өнөөдөр энэ ч нэ байж байгаа. Бас Тэгэл чи ядарч байна. Ядарч байна. Өнөөдөр чи бид хоёр хоёр галерей үзлээ. Тэгээ бас нэг айгу том shopping mall-оор ороод хэсчлээ. Тэгээд Галата Порт үзчихлээ. Санаандгүй байжгаад энэ Галата Порт дээр хүрээд ирсэн байна. Би бол мдээгүй өслөн мэдчихсэн юм байна. Тэгэхээр бас л нэг сумаар хоёр тулаа бууджээ. Чам амьсгалтай. Аа, дугаагач. За бай. За бай бай.